Монгол Улсын хурлын дарга амрын сулхлан Монгол Улсад төрийн айлчлал хийж байгаа бүгд найрамдах социалист Вьетнам улсын ерөнхийлөгч бөгөөд коммунист намын ерөнхий нарийн бичгийн дарга Тоол Амд барахлаа. Уулзалт ихэнд Монгол Улсын хурлын дарга амрын сулхлан бүгд найрамдах социалист Вьетнам улсын ерөнхийлөгч Тоол Амыг Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцээ урилгаар Монгол Вьетнамын хооронд дипломат харилцаа тогтоосны төвөгд 70 жилийн өмнө хүрээнд Монгол Улсад төрийн айлчлал хийж байгаад баяртай байгаагаа илэрхийлээ. Тэрбээр хоёр улсын харилцаа, түүний дотор хууль тогтоох дээд байгуулах хоорондын харилцаа, хамтын ажиллагаа өнгөрсөн хугацаанд идэвхтэй хөгжиж ирснийг тэмдэглээд, хоёр улсын уламжлалт найрсаг харилцааг өргөжүүлэн хөгжүүлэх, харилцааны эргэцүү орчныг бэхжүүлэхэд хоёр улсын парламент хоорондын хамтын ажиллагаа чухал үүрэг гүйцэтгэдгийг онцоллоо. Ерөнхийлөгч Тоол манай хоёр улсын уламжлалт найрсаг харилцаа хамтын ажиллагаа өнгөрсөн 70 гаруй жилийн хугацаанд тууштай өргөжүүлэн хөгжиж ирсэн. Хүнд бэрх цаг үед Монгол Вьетнамын ард түмэн бивинэ харилцан дэмжиж найрсгаар хамтран ажиллаж ирсэн сайхан уламжлалтайг тодтоглоо. Талууд цаашид хоёр улсын ижвэрэн түншлэлийн харилцааг улам бүр өргөжүүлэн хөгжүүлж, парламент хоорондын хамтын ажиллагааг бүхэл талаар дэмжиж, парламент дахь найрамдлын бүлэг, тамгийн газар хоорондын солилцоо хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхийн төлөө байгаагаан илэрхийллээ.